Гав Улта аймгийнхаа сумдаар тайлан уулзалтаа хийгээд үндсэндээ дуусч байна. Тэгэхэд үнэхээр ота Монгол Улсын алс баруун хязгаар Алтай хязгаар ота Алтай сумдаа ажиллаж байна. Алтай сум иргэд маань бас сайхан ота хүлээж авч уулзж байна. Уулзалтын үеэр ота салтаачууд маань хамгийн том тавьж байгаа асуудал бол зам, ота хатуучтай замаар ота сумдыг маань холбож өгөөч. Бургастан боомтыг бас байнга ажиллагаатай олон улсын боомт болгож Бургастан боомт чиглэлсэн бас Алтай сум 9 болог Сумаас одоо Бургастай холбосон замыг тавьж их асуудал гэсэн хамгийн чухал асуудал болж хөндөж байна. За малын гаралтай түүх хэдийг боловсруулах, малчтын орлогыг нэмэгдүүлэх, малын одоо арьс шир ноос нь болох, дайвар бүтээгдэхүүнээс эцсийн бүтээгдэхүүн болох үйлдвэрүүдийг бас хурдан барьж явуулах юм бол сардрыг дамжил сайжирна гэдэг асуудал ярьж байна. Алтай сумын тухайд одоо Монгол улсын 330 сумаас ганцхан одоо эрчим хүчнүүд холбогдоогүй сум байна. Өнөөдөр нарны станцаар одоо остого залгадаг. Энэ сумынхан маань бас эрчим хүчтэй ордоо холбогдох юмсан гэдэг асуудал ярьж байгаа. Эрчим хүчний хувьд үндсэндээ бас Эрдэнэ мөрөнгө усан цахилгаан ашиглалтанд орох юм бол манай баруун бүс нутгийг одоо маш хямд тогтоо болно. За мөн бас эрчим хүчтэй бас хаар тогтлоо. Та олж та хараа тус болно. Тийм болохоор Эрдэнэ мөрөнгө усан цахилгаан маш яралтай болж байгаа болно. Бас нэмт болгоомжсон асуудал байна гэдгийг бас Эрдэнэ мөрөнгө бас ойлгож байна. Зам тээврийн сайд маань өнөөдөр Говалтай аймгийн Алтай сум Улаанбаатараас 1365 км энхүү алтлагдсан нутгийн иргэдтэй уулзж байгаад бид хүм маш баяртай байна. Бид нар өнөөдөр тулгундаад байгаа ажил бол хамгийн нэгдүгээрт одоо зам тээврийн асуудал. Манай сум ийм бол ус олон говийг гаталж ирдэг Бартаатай замдаа. Хоёрдугаарт нь бол манай сум одоо Монголын ганцхан одоо тоггүй сум. Өнөөдөр бид сэргээгдэх иргэн хүчний хүчээр ажилтгч хэлээ гэсэн. Одоо өнөөдрийн байдлаар одоо эвдрээд 10 гаруй хонж байна. Тэгээд одоо энэ зам тээврийн сайд байж гэсэн одоо улсын хурлын гишүүний хувьд одоо энэ зам эрчим хүч хоёр дор л одоо бидэрт нэгэн сайн анхаарч өгөөсэй гэж одоо хүсэж байна. Аймгийнхаа төвөөс 360 км аслагдсан. Улаанбаатар хотоос 1400-500 км аслагдсан юм. Одоо Монгол улсын одоо хилийн одоо бүс нутаг байгаа. Ард иргэдийн хамгийн хэрэгцээтэй байгаа асуудал бол замын асуудал байгаа. Ягаад өгтөр одоо бид нар одоо аслагдсан бүс нутагт Монгол Алтай нурууны 3 нуруу одоо 2-3 одоо говийг гатлаж одоо сум орondo ирдэг. А тийм учраас одоо өвөл хавртаа одоо зам даваа хаагдах боогдох асахгуулаад ер нь одоо нилээд их хүндрэлтэй байдаг. Машин дэрэг эвдрэх. За одоо яаралтай имлэгийн тусламж одоо явж байгаа үед замдаа шатах. Одоо имлэгийн тусламж аймаг орон нутгата одоо хурж чадахгүй одоо хүн одоо эндэж барих ч гэдэг юм уу. Гэх мэтлэн одоо хүнд хүнд асуудлууд их байдیں۔ Манай сум одоо Монгол улсын 330 сумаас одоо гэрэл тоггүй одоо ийм ганц сум байгаа. Эрдэнэ мөрөнгийн цахилгаан станц одоо ашиглалтанд ороххол бид хүм бол бас маш одоо хэм одоо ийм эрчмийг одоо бид хүм хэрэглэх ийм болцоотой болж байгаа юм байна гэж ойлгож байна.